Ямар бичлэг хийхээ бичдэг. Юу. School Board Runaway яг тоглож болно зөө. Гэхдээ би чадахгүй ч шиг яг болно. Roblox тоглож болно зөө. Тэгээ Roblox-ийн Random Games тоглож болно зөө. Minecraft Survival тоглож болно, эсвэл Minecraft Aquatic туршиж болно зөө. Энэ л яг тоглож болно зөө. Эдрээс би нөгөө poll хийсэн байгаа. Би энэ дээр сайн нэг юм биччихсэн. Яаж. Үгүй. Аа, яагаад байгаа юм бэ? Йоо, яагаад байгаа юм бэ энэ нот? Би бол бичсэн байгаа. Намайг чин баяр гэдэг байхгүй. Угаасаа энэ чин баяр байна уу гэж байгаа юм. Эдэр гоё аймар их гоё үзэлдсэн мэтлээ. Та лайк яа лайк хийхгүй. Би энэ дээр альва guys гэх ингэ бичсэн. Би брэгш. Удаан бичлэг хийх удсан бол уучлаарай. Уучлаарай. Сая бахан баяр гэ бахан хэцүү л байлаа шүү дээ, тий. Одоо бол яг хийх гэж байсан магадгүй шантраад би шинэ утас олж аваад хийх гэж бодож байгаа. Шинэ утас энэ утсаар нэг тоглоом энэ тоглох гэхээр бичлэг нөгөө нүрээ харуулна гэхээр жоохон тийм байна. Нүрээ ядаж 50 мянга subscribe даас мөрөөдсөн 50 мянга яа мөрөөдсөн, ядаж их юутай болчихж байгаад яа их subscribe болж байгаад нүүр face reveal хийн. Тэгээ та нар шүү дээ. Энэ дээр энэ бичлэгэн дээр нөгөө доор бичсэн ч болно. Энэ дээр одоо альвагаас энэ дээр одоо сонгосон ч болно. Та нар өөрсдөө мэдээрэй за. Би одоо ингээд бичлэгийг дуусгалаа. Тэгээ нэрээ subscribe болон лайк дараарай.